Тэгээ битээр дандаа хоцорч орж ирнэ. Тэгээ нэг өдөр орсон чи янгинтлээ үйлцэн сууж байна. Гү чи яаваа гэсэн чи бүх юм ойлээ. Бүх юм ойлээ гэд яасан бэ гэсэн чинь цаг өрж чадахгүй юусэн баасан. Тийм шүү дээ тий. Тэгэж битээрийг ингэ шахтаж. Битээр чинь 10 11 гээл те. Сано юуэн тамендо ажил төрөл би хаданго эсвэл сэтгэл санаа санго эсвэл ажил бүтэ танго 도라도게 ажил бүтэн гал 도라도게 бас бүтэж явгээ там тангэрэ дуга 도라도게 Сайн байцгаана уу? Оо сайн байна уу? Энэ дүрснүүд амар байна гэж шүү. Энийг солих юм байна шүү. За. Та хэд маань хүрээд ирэх бодсон. Аха. Гөгөө юм асуулт асуухаар хүрээд ирлээ татар хамтлаг дээрээ. 20 жилийн баярын мэнд хүргье. Удахгүй болгож байгаа тоглолтынхаа талаар дэлгэрэнгүй яриач. За маш их баярлалаа. Ингээд аймын төрөж байгаа та бүхэндээ хүн бас Go Week үзэж байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За татар хамтлаг 20 нас хүрсэн байна. За тэгээ 20 насныхаа ойн тоглолтыг төв зэнгэлд хүрээлэн бид нэр анх удаага бие даасан тоглолтыг хийж байна. Тэгээд бидний бас одоо мөрөөдлийн одоо энэ том баярын өдөр. Тэгээд мэдээж татарыг сонсдог улсууд бол одоо бүхэндээ хамт нэг өдрийг сэтгэл зүрхээр нээж баярлах нь байна. Тэгэхээр бид бүхэн бол энэ баярын өдрийг маш гоё хийхийг маш гоё бас нөгөө үлдэх зүйлтэй дурсамж одоо үдээсэн мөн бас бэлэг уран бүтээл гэдэг ингээд маш олон зүйлүүд дээр ингээд бас хичээж баярын өдөр бэлтгээд ингээд байж байна да. За. Тэгвэл эхний асуулт. Та өглөө орой алинд нь илүү бүтээлч байдаг вэ? Би ер нь өглөө илүү их сэрэг байдаг. За тэгээд бүр жоохон хөлсөө гаргаад ч юм уу эсвэл фитнестэй яваад тийм машинд ороод гараад ирэхлээр маш өндөр бүтэмжтэй байдаг. Тэгээд өглөөд их дуртай. Энэ болж игэл 6-д босхыг хичээдэг. Тэгэхээр бас дгүй. Аха. Өөрийгөө амтантай зүрлвэл ямар амтан байх вэ бол? За би ч бол амтантай зүрлэн гэвэл мөр мөр гоё. За, танаас асуух асуулт нь боллоо. Гэхдээ үргэлжлүүлээд бүгдээрээ хамтлагаараа сууж асуултаа асуухална. За, дуучин заяагаас асуултаа асууцгаая. За. За, та бэлтгэлээ хийж гэнэ үү? Тиймнүүд янзлаа л байж. Аха. За, асуулт асуухаар хүрээд ирсэн байна. Яа, би ч нэг ярилцлага өгч чаддаггүй хүн шүү дээ. Аха, та бэлнэ үү? За, бэлэн л байна. Бэлэн гэж бодчих доо. За, хүүхэд насаа дурсвал та хэр сахилахгүй хүүхэд байна? Ер нь л сахилахгүй байсан. Сахилахгүй гэхээс илүү сэргэлэн. Аха. Сэргэлэн хүүхдүүд байсан юм биш үү? Бид гуруулал ажиллах юм ер нь тийм байсан. Тий одоо нөгөө тухайн үеийнхээ урлаг соёлын юмд идэвхтэй оролцдог, спортод нь оролцдог. Би ч одоо бүжгэлдэг байлаа. Бас намхан ч гэсэн сакс тоглодог байлаа. Тий. Одоо бүжгэлээд бүр одоо тухайн үеийнхээ мэдээгээр толгоон дээр эргээд одоо мэдээгээр гарч ийлаа. За. За. Хэрвээ та урлагийн ертөнд зүтгэл тавиагүй бол ямар үйлчлэлтэй болох байсан бол? За энэ одоо тэрийг төсөөлж байгаагүй юм байна. Тий. Хуваарай л айгу амжилттай явж явах байсан байх гэж боддог шүү дээ. Тий. Танд ямар нэгэн цуглуулга бий юу? За бараг л байхгүй дээ. Студент хоног төхөөрөмж айгу сонирхдаг цуглуулдаг гэдэг. За. Танаас асуух асуулт юм болоо. За одоо. Гэтэ бүгдээрээ бөөнөрөө хамтдаа асуултаа асууцгаана. Одоо жагаа дуучин дээрээ асуултаа асууцгаая. За тийм. Сайн байна уу? Сайн байна уу? За. Хамгийн ихний асуулт. Сүүлд өөр тохиолдсон хөгжилтэй явдлаасаа яриач. Юу байнга л хөгжилтэй үйл явдал. Бэлтгэл хийж явахдаа ч юм эсвэл За хаана гэдгийг хэлээд яах вэ? За. Саяхан. Хөгжилтэй биш юм байна. За яг сая хөгжилтэй үйл явдал бараг болчихлоо.
Тэстэ яг шууд санаанд орж ирэх гэнэ. Хэрвээ ямар нэгэн шидтэй байсан бол та ямар шидтэй байх вэ? Ичтэй. Тэст ямар санаанд уус нь 100% идэггүй болохоор бодож үзээ юм шүү. Тэгээ ямар хүн ирүүл болохтой эсвэл уушнаас тулдаг яадаг юм бэ? Тэст цаг хугацаараа илдэг байх гоё ч юм уу. 18 настай өрөөгөө буцаад очивол өөртөө юу гэж захиалсан бол? Илүү хичээгээр л хичлэх байсан юм лээ. Аха. Өөрийгөө 3 үгээр илэрхийлбэл. За баярлалаа. За тэгвэл хэдүүлээ бөөнөрөө тухтай хамтдаа судалгаагаад асуултаа өргөжлүүлэх үү? За тийм. За бидний асуулт өргөлжилж байна. Аха. За хамгийн эхний асуулт хамтдаа уран бүтээл хийхэд санал зүрх үе байдгүй. Пүү өстө зүүндөө ёо өстө бүр хэрүүл зодон болно манай хоёр чинь Цагдаа шүүх. Цагдаа шүүх гэр бүлийн хурал мурал зүүнтэй болно шүү дээ. Яг хөө зөвхөн уран бүтээл дээр бол бид нэр санал зөрдөг л дөө. Гэхдээ илүүтэйгээр нөгөө манай заяач нь бол яг хамтлагийн продюсер бүх дуу хаяг бол хийдэг учраас бас нэг зөрөөд авахгүй. Тэгэхээр зөрөх юм бол энэ хоёрын хооронд Байлгүй л яах. байлгүй яах. Гэхдээ яг бид чинь хаг ирчээд маргааш нэг нэгтэл ягаад ч тэгээд нөгөө ихтгэл ангаас явсан болохоор ч тийм яаж уурлах, уйлах тийм унгах за тоглосон шүү. Тэгээд бүгдийг мэддэг учраас нэг одоохондоо одоо бол гайгүй болсон. Тийм. Бас нэг бэлтгэл байрнуудаа хамт явсны хадаа бас нэг гайгүй болсон гэж тийм аа. Анх гуруула дуулдаг болоод бэлтгэлээ яаж хийдэг байсан бэ? Дууга хэрхэн бүтээдэг байв, хийдэг байв? Тэр үед одооных шиг нэг юм home studio гэж юм байгаагүй. Тэгээ тэрийг л одоо монголчилж ирсэн санагдаж байна. Sharp гэдэг нэг юм 2 кассет уншдаг юм систем хөгжим байсан. Нэг кассетэн дээр нь бид нэр фонограмма тавиад тэр нь бол зөвхөн уншдаг. Нэг нь болохоор бичиж авдаг. Тэр хооронд нь микрофон зоожоод тавьж зоожоод дуу яваад дуусаад нэг дуу бэлэн болдог байсан. Гэхдээ микрофон бүр чихвч байсан. Чихвчээг микрофонлон залангууд бас дуурдаг байсан. Шин дээр юм байна. Тийм. Тэгээ бидний нөгөө анхны бас нөгөө бэлтгэлийн барих юм бол нэг пантнер байдаг байсан. Олдсон. Тэгээд жагаагийн точдог байсан бас. Жагаагийн дэх бэлддэг. Жагаагийн бэлддэг байсан. Ээж аав нь ажиллаа явчлаа. Сайхан борцог ээж нь сайхан жигнээд авчихна. Ороод борцоо гусаа за бэлтгэлдээ гээд. Тэгэл өдөржингөө хөөхдөд тэгээд мараш гуссан гэж. За тийм. Босдоо нэртэй те. Мараш уугаад тэгээ шүү. Тэгж байгаа л бичиж байгаа ч тийм. Аха. Тухайн үе таагаараа ирээдүгөө төсөөлж байсан уу? Төсөөлдөг дандаа ярьдаг. Нөгөө мөрөөдлөө амар хүчтэй ярьдаг гэсэн үг гэдэг. Хоорондоо ингээд нөгөө амьдруулж хоорондоо ингээд тэгвэл гоё, ингүүл гоё. ерөөсөн мөрөөдлөө өдөржингөө ярьдаг. Тэгээд маш богино хугацаанд нь яг тэр нөгөө гурван бүтээлдээ ингээд бичдэг ч юм уу эсвэл ярилцдаг тийм. Тийм. Судалгааных нь хугацаа арай багтдаг юм. ер нь судалгааны хугацаа нөгөө хоорондоо ярилцдаг хугацаа гэдэг чинь судалгааны хугацаа. Тийм. Хөгжим донтцсон. Тэгээл хөгжим судлаад энэ тентгийн хөгжим судлаа. Тэгээд бид гурав ингээд нэг годомжоор ингээд нэг өлөн зэлмэн царай зөөссөн ходоод наажхан цайвсан чинь хөө сая дон гэсэн сонсно гэсэн харин тийм ингээд тэгэж нөгөө нэг хөгжмийг хэвтлээ юм гэж нөгөө одоо юу гэх юм бэ? Тэг зүүдэнд ортлоо. Олон дахин сонсоод бүр. Тэг чихэндээ ингээ хий хүртэл сонсдог. Сая яг сонсохдоо текст харин тийм ингээд. Сүүлдээ нөгөө Өмнө шараад байхаар үзсэн шүү дээ. одоо яг Ард нь штэ. яг тэгсэн байсан. Дэлгүүр дотор байж байгаа л энэ бичээ хэдэ ингээл тооч хэдэж байсан. За нэг 100 төгрөж байсан баг л тийм. 100 гэдэг бол за гэл яг гурлаа зэрэг. Бүр яг ингээ нэг болцсон байсан шүү дээ. Бүх үйлдэл нь яг нэг хүн шиг. Тэгээд тэгэж өөрсдөө ховстоод Сүлдээ орон байгаа. дууг эсийн мембранын төвшөнд. тэгээ сүүлдээ бид нар ч одоо тэгэл яг нөгөө юугаар л хоолж байгаа юм чи тэ. Одоо хөгжмөр. Одоод бол хоосон. Сэтгэл бол дүүрэн. Тийм хөгтөл байлаа да. Одоо тэгээд сайхан. Одоо Одоо сайхан боллоо тий. Яа. Одоо сайхан одоод бол сайхан ойсгоо байсан. Намд юм болсон. За энэ тавуулж байгаа шүү. Тэгээд яг хүмүүс хүмүүс чинь. Аха. Нэг хөвчлөлтэй. Түүхэн. Аха. Хин хамгийн ажил хэрэгч вэ?
манай заяач тест сүртэй шүү дээ. Жохоо цаг магаар нэг айхтар. Үгүй Студид байхад бол ингээд өглөө бараг 8 цагт ирээд суучдаг байсан. Тэгээ битээр дандаа хоцорч орж ирнэ. Тэгээ нэг өдөр орсон чи янгинтлээ үйлцэн сууж байна. Гү чи яаваа гэсэн чи Бүх юм ойлээ. бүх юм ойлээ гэд яасан бэ гэсэн чинь. Цаг барьж чадахгүй югсэн баасан. Тийм шүү дээ тий. Тэгэж битэрийг ингээд шахдаг. Битэр шинэ 10 11 гээл те. одоо ч өөрчлөгдсөн. Одоо өөрчлөлтөө байр солилцоо. Манай хамгийн ажил хэрэгжих юм бол манай жага. Тий. Ягаад гэвэл одоо хятад улсын одоо Хятад улсаас одоо цаг барихыг сурчаад ирсэн. ийм процесс те. Өглөө 6 цагт маш хинхэгтэй. Манай хамтлагийн хамгийн хинхэгтэй хүн болоод. Одоо энд сууж байна да. 1 минут дээр л ярина шүү дээ. 1 минут тоцорход л Ингээл зүгээр. Гэтэ үйлдэлээрээ харуулж л да. Танай хамтлаг тухайн үед хипхоп урсгалд ямар өөрчлөлт авчирсан гэж боддог вэ? Улсын хайрын үндэл. амар шүү дээ. Би энэ дээр хариулчих. Ер нь бол дуу гэдэг бол хүмүүсийн хүлээж авч байгаа мэдээлэл. Бид нар мэдээллийг 5 юмараа авч байгаа те сонсох, харах, үнэрлэх, хөөрөх гэдэг хамтлага. Тэгвэл сонсох, харах дээр нь ихэвчлэн хүмүүс дууг ойлгож байгаа, одоо клип үзэж байгаа, эсвэл дууг сонсож байгаа. Дууг сонсож байгаа дээр нь би задлж хэлвэл хөгжмийн одоо тэр бит гэдэг юмыг бол яг яасан мэдгүй орон байгаа хэрэгтэй болчих юм уу? Онлынхан даав хийсэн байх лээ. Шүлэгний хувьд бас зүгээр нэг одоо маш олон төрлүүд байна л да уран зохиолын шүлгийн хэлбэрүүд. Гэхдээ тэрнээс илүүтэйгээр хүмүүс хүүрнж байгаа, намтар тэг хүүрнж байгаа. За дээрэс нь химнэлд оруулж байгаа тэр райм буюу сүүл холболт утгын тэнд холбож уйж байгаа гэх мэтчлэн мэрэгжлийн түвшин рүү нэлээд чиглүүлсэн гэж би бол боддог. За дээрэс нь стрит одоо гудамжны соёл гэдэг юм бид нар илүү мэрэгжлийн хүмүүсийн баталчихсан тэр урлагийн онол руу хайрч их оролцсон байна лээ. Жишээлбэл зүгээр нэг те лаз хаяа тамхины иш гэж дуулахаас илүү бусдын хайрыг хүндэл гэж хэлэх жишээтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл, бусдаас хайрыг хүндэл гэмгүй үчир үнтэй. Бусдын хайрыг хүндэл, бусдын хайрыг хүндэл, түүний хайрыг хүндэлсэн бол шалам. Анх хаана ямар тоглолт хийж исэн бэ? Хэдэн төгрөгийн орлого олж байна? Хамгийн анх хамгийн анх чинь тэнгис одооны тэнгис кино театрын уртлын талбай. Хүүх хулганы орон гэдэг нэртэй хүүхдийн тоглоомын талбай байсан. Заал те. Ийм хашаатай. Тийм. Хашаа нь бол ийм торон шууд хүн бол заавал тасбар авах алгүй. Тэгээ тоглолт хийчихсэн те. Тэгээ тэндээс мөнгө олно гэж мөрөөд. Ангийнхаа багшийг үүдэн кассер хийгээ зогсоодсон. За багшаа. Маш нарийн юм ба. Бид нар одоо сэхүүг үзэж байна. Багш ингээд тэгт барьсан те 10 жил. Энэ бизнес ч ерөөсөө Тэгээд супер дампуурсан. Шатсан. Яагаад гэвэл тийч торны цаанаа зүгээр яг хүүхд зүгээр л үзсэн шүү дээ. Орох шаардлагагүй те. Саксны талбай шиг юм. Тэ дотор нь орохын тулд мөнгө төлөнд гаяг ингээ харахаар хандж байгаа. хинтээ гаднаас Тэгж тоглолт хийгээд мөнгө олдог те. хамгийн ихний тоглолт бол тэр. Тэгэхээр бид нарт 6 дуутай. тийм 6 яг дөнгөжил зохиогдсон байх үедээ тоглолт хийж. тийм бидний орлого нь юу байсан бэ гэхээр шатцаа ойлгомжтой. Гөлөг авсан баартаа. Юу гөлөг? Боксерийн гөлөг. Яа нэг гөлөгтэй. Яа 2 3 саниг цаа яаж зарах вэ гэд. Бид зарсан. Хой ч нөгөө хом. Тэр гөлгөөрөө бослоо штэ. Тэр хөрхийн гөлөг. хөрөнгө. Яаслаа. Хамгийн анхны орлого бол нөгөө тийм хөрхөн гөлөг байсан шүү дээ. Аха. Татар хамтлагийн үнц нь юунд оршд юм бол? Энд санаа алдаад авчлаа. За сонсогч нартай юм болоо да. Одоо 20 жил байж байгаа шалтгааны хамгийн том шалтгаан нь бол сонсогч нар гэж боддог шүү дээ. Бидний яг ингээл дуу гаргаал тавихад тэрийг за татар гэл яг ингээл үнэлдэг. Тэр бидний одоо хамгийн том хийсэн амжилт гэх юм бол татарыг залуучуудын стандартт нь тохируулж чадсан, өндөр тавьж чадсан. Татар дуу хийхдээ муу дуу хийдэггүй. Татар үйл ажиллагаа хийхдээ муу юм хийдэггүй гэдгийг суулгаж өгсөн байсан учраас бид нар дуу гаргахад хүмүүс яг ингээд арай өөр левлээр хүлээж авдаг. Одоо хүмүүс зүгээр татар тийм татар гэж мэддэг хүмүүс байна. Гэхдээ бидний хувьд ямар нэгэн тоглолт хийх ч юм уу, ямар нэгэн тайзан дээр гараад зөвхөн татар гэдэг нэрнээс цаашаа өөр юм байдаг. Жишээлбэл дурлалаар гэдэг ингээд бараан ордоо гэж зэрэгтэл дуулдаг. Энэ бол хамгийн том үнс юм. Өстой гоё. За
Тэгвэл татар хамтлагийн талаар уншижсэн хамгийн худлаа цуурхал. Зөндөө Айгуу хөөртэй. Одоо ч цуурсаа. Анх бол нөгөө нэг ингэдэг гэсэн. Энэ гуравч нөгөө хоолоогоо ингээд нөгөө задлахын тулд кондуктор хийдэг байсан байна. Тийм шүү дээ. Нөгөө микро чимээ тухайд микро байсан шүү дээ. Оролцоо гэсээр байгаа л тэрээр гэсэн шүү дээ. Хэрвээ Тийм цогцлоо. амандаа ингээд шагаа хийчихнэ Дуулдаг байсан. гэдэг. Тийм цуурхлууд бүр амар юм байгаа. Жишээлбэл айл дээр үүднээс орсон тэр Тупак гэдэг хүн манай CD-г барих жишээтэй ч юм уу. Тупак биш л дээ 50 Cent гэсэн. Аха. Хамгийн сүүлд хизээ тайснаас бумааргүй сайхан мэдвч авсан бэ. За одоо түрүү жил юм шүү дээ. Миний хувьд бол 2022 9 сарын 3 байна. Lumino хамтлагийн нартаа хийсэн. The best. Үнэхээр best байсан. Ороод ахад ирсэн үзэгчд маань тарахгүй. Шалд норон байран, хаалгаа сөөн байран бидэнтэй хамт хийсэн бэлдсэн бидний хөтөлбөрийг дуустал хамт байсан. Энэ бол үнэхээр гоё байсан. Таны Сая бидэд нөгөө хөхөд тавьсан. Тэгээ хөхөд ч тоглоог айгу удцсан байсан. Тэгээ тоглосон чинь зарим хүмүүс үйлсэн. Сэтгэл хөдлөөд магадгүй дорсон чинь сэтэрсэн юм уу? Хайртай үнэ бодсон ч юм уу, тэ? Хол байгаа ч юм уу. Өөртөө хэлж ирсэн Тий, дээ. өөртөө. Бааб тоглолт үзчихэж ингэж ойлж үтсэнгөө үнэхээр хоёулаа гэж хэлчихсэн шүү дээ. Тэгэхээр өөр Монголын тоглолт сая. дууных нь их их дууных нь ая шүлгийг манай дуучин Даяа маань бичиж зохиодог гэсэн шүү дээ. Аха. Одоо удахгүй болох тоглолтод бороо дуу маань бас хийт болсон дуу тий. Энэ дууны шүлэг ая ч юм уу эсвэл онгод нь хаанаас гарч ирдэг вэ? Энэ бол онгод дээр тогтдог юм аа. Энэ зүгээр шүлгэний хувьд бол би тухайн үеийн найз охиндоо зориулж хийжсэн шүлэг бичсэн байсан Шүлгээр шүлэг. нь бичиж үү. Тий, аян дээр нь тохируулаг байсан. Ая нь болохоор бид нар нэг өөр ая хийцэн байсан. Тэгээд тэр аяга гитар одоо нэг юм акустик гитартай болгоё гэдэг одоо дэлхийн хамтлагийн онох сонор рекордсд ажилладаг байсан. Тэгээд гитар тоглуулад тэр дуу бүтчихсэн. За удахгүй болох тоглолтыг нь хүлээж байгаа залуустаа юу гэж хандж хэлмээр байна вэ? За киног гэртээ үзэхөөр том стандарт хангасан дэлгэцтэй хөгжим дууралтай театрт үзэхөөртэй яг адилхан. Татар хамтлаг ийм том тоглолтод хойштой бас миний хувийн бодол ийм ойрхон бас хийхгүй байна. Энэ бол маш олон хүн ажиллаж байгаа. Маш одоо юу гэдэг том гэх бүр 3 том хэлчмэр тийм тайз дэлгэц олон хүн зовлсон энэ атмосфер өөрөө хүмүүс эргээ харахтаа муу мухай биш сайн сайхнаа дандаа сандаг. Тэрэн шиг тэр сайн сайхнаа санах бас нэг орой учраас бас нэгэн сайхан дурсамжийг хамтдаа 8 сарын 19-нд Монгол улсынхаа төвцийг Улаанбаатарынхаа төвцийг чийжтэй төв цэнгэлдэх хүрээлэндээ хурж ирэх хийцгээе бүтээцгээе гэж хэлээ. За удахгүй болох тоглолтод амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.